Үзэгчтэй охин орой өндөргөө манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улсын их хурлын гишүүн Учрал оролцож байна. Тань орой өндөргөө. За баярлалаа. Тэгэхээр таны хувьд бас саяхан нэг ноцтой байж болох ус мэдээллийг хийсэн. Үндэсний дата төв бол одоо гадныхан таакертулсан гэдэг юм зүйлийг ярьсан л да. Энэ үндэсний дата төв маань одоо манай Монгол улсын бүхий л төрийн байгууллагууд энэ 3 сая гаруй мянган иргэний одоо хувийн мэдээллүүд байдаг гэж бол үндсэндээ ойлгож байгаа. Тэгэхээр энэ төвийг гадныхан хакертчаар Монгол улсын энэ одоо мэдээлэл бол үндсэндээ бас аюулд орж байгаа гэсэн нэг ийм л зүйл ойлгогдоод байгаа. Энэ чухам яг явуу болсон бэл. Энэ талаар та бас мэдээлэл өгч. За мэдээллийн аюулгүй байдлын асуудал бол манай улсад маш их эмзэг байгаа гэж бол бас тодорхойлж болно. Тэгэхээр мэдээллийн аюулгүй байдал буюу одоо хадгалалт, хамгаалалт гэдэг одоо хоёр асуудал биш үү дээ. Одоо жишээ нь төрийнхөө мэдээллийг нэг одоо тэр мэдээллийн нөөцийг нь хадгалах гэх нэг асуудал. Түүнийг нь хэрхэн одоо гадны аюулаас сэргийлж зөв хамгаалах уу гэдэг юм хоёр дахь том асуудал бол байдаг. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд Kaspersky.com, Cyberscoop, Newsread, Newspress гэдэг хит хитэн гадны сайтууд байгаа. Энэ сайтуудаар Монголын төрийн мэдээлэл хакердууллаа гэдэг мэдээ тавигдсан. Тэгэхээр энэ мэдээ яагаад тавигдсан бэ гэдэг дээр бол бид анализ хийх ёстой л доо. Яг тэр тухайн энэ Kaspersky бол худлаа мэдээлэл түгээхгүй шүү дээ. Cyberscoop бол бас Америкт энэ мэдээлэл технологи, цахим хэрэглээг одоо сонирхдаг мэрэгжлийн холбоотууд, мэрэгжлийн хүмүүс нэгдсэн ийм одоо аль бие усны хуудас. Тэгэхээр ийм аль бие усны хуудасыг хариуцлахгүй мэдээллийг бол дамжуулна гэдэг баг байдгүй тохиолдол. Хэрвээ байгаа тохиолдолд бол бид нар олон улсын шүүхт хандаж бас болно шүү дээ. Манайх хакердуулаагүй, манайх одоо ямар нэгэн асуудал үүсээгүй гэдэг. Тэгэхээр ийм нөхцөл байдал болоогүй. Kaspersky.com гэдэг чинь өөрөө ямар компани бэ гэхээр одоо бид мэднэ одоо бүгдээрээ одоо хэрэглээний компьютеруудын чинь нөгөө лицензтэй вирусны хамгаалтуудыг хийдэг одоо байгууллага. Тэгэхээр энэ байгууллага бол нөгөө танаа байгууллагын одоо серверт ямар нэгэн гадны халдлага өрчнөө өртөөгүй гэдэг талаар мэдээллүүдийг одоо өгдөг юм үйлчилгээг эрхэлдэг. Тэгэхээр танаа одоо байгууллагад буюу Монгол улсын үндэсний одоо мэдээллийн санд аюул ус учирсан байна. Энэ талаар мэдээллийгээ тодорхой төлбөр төлөөд авна уу гэдэг ийм захиаг бол тухайн үед энэ үндэсний дата төвөөр явуулсан байдаг. Тэгэхээр яагаад энэ захиаг явуулж байгаа гэхээр нөгөө ийм нэг ноцтой юм болчихлоо. Юунаас болсон юм бэ? Одоо ямар гадны шалтгаан байсан уу, техникийн шалтгаан байсан уу, ямар одоо үйлдэл болцсон бэ гэдгийг нь одоо тодорхой нэг мэрэгчлэнгүүд нь анализ хийгээд зөвлөмжтэйгээ хамт юм өгдөг үйлчлэг эрхэлдэг байгууллага байхгүй. Тэгээ энэ төлбөрөө төлгсөн тухайн үед бол мэдээж төлбөр төлөх боломж байгаагүй учраас нөгөө нэг төв нь өөрөөсөө хариу илгээсэн. Бид одоо юм төлбөр төлөх боломж байхгүй тэ одоо гэдэг ингээ хариу илгээсэн чинь ерөөсөө 6 байнуу 7 сарын дараа сайтаа тавиад эхэлсэн байхгүй. Монголын төрийн мэдээлэл хакертууллаа гэдэг. Тэгэхээр бид хайхрамж үнэгт хандсан байна. Хоёрд бол тэр магадгүй тэр зөвлөмжүүдийг нь авсан бол тэр олон улсын байгууллагын зөвлөмжүүдийг нь мэрэгжлийн байгууллагын зөвлөмжийг авсан бол бид богино хугацаанд одоо өөр үйлдэл хийсэн шүү дээ. Яаж янзлах уу, яаж хамгаалах уу гэдэг. Тэгэхээр ямар ч үйл байсан олон улсын хариуцлагатай сайтуудаар ийм мэдээлэл гартсан. Танаа сервер дээр тодорхой асуудал үүслээ гэдгийг нь тэр Kaspersky-гаас аль бие усаар одоо захиа ирүүлсэн. Үүнд манай хариу илгээсэн. Ийм л процесс болцсон. Тэгэхээр ийм процесс болцсон чинь одоо бид яах вэ гэдэг асуудлыг ууг нь маш урт хугацаанд ярих хэрэгтэй байтал бид цаг их алдсан. Тухайн үед засгийн газарт энэ асуудлыг уламжуулж болох хэрэгтэй байсан. Бид ийм байдал төрлөө энэ мэдээлэл аваад зөвлөмжөө аваад зөвлөмжийнхаа дагуу тодорхой төсвөн мөнгөө зарцуулаад хурдан хугацаанд энэ хамгаалтаа сайжруулъя. Юунаас болсныг нь илрүүлъя. Тэгээ эн чинь илэрх юм бол магадгүй нөө цахим гэмт хэрэг мэрэг те эн чинь гадны нөлөө орсон байвал энэ чинь энэний чинь ард хууль эрхцэн процедур явж эхлэн шүү дээ. Бас нэг талаасаа нөгөө талаасаа техникийн талаас сайжруулалтыг бид нэр зөвлөмжөндөө тааруулж хийж эхлэн шүү дээ. Ийм үйлдэл хийгээгүй зөвхөн өөрсдөө өмгөөлсөөр байгаад бид их зөв одоо буруу юм хийгээгүй гэж өмгөөлсөөр байгаад хин нэг хэдэн альбан тушаалтнуудын магадгүй өөрийгөө хамгаалах байдлаар ингэж өмгөөлсөөр байгаад цаг их алдчихсан. Тэгэхээр ингэж их цаг алдчихна гэдэг бол бид нэр цаашдаа одоо нэг үйлдэл хийх боломжгүй болоод бүтэн жил гаруй ингээ үдээд тэгээ би энэ мэдээллийг одоо саяхан хийж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ мэдээлэл чинь бол бүтэн жилийн өмнөөс явагдсан асуудал байхгүй юу. Тэгээ одоо олон улсын сайтуудаар энэ мэдээлэл гарснаас хойш манай ус мэдээллийн аюулгүй байдлын индексээр дэлхийд 104 дугаар байранд шууд ороод ирсэн. Ухраад. Тэнгүүд 104 дээр яагаад мэдээллийн аюулгүй байдлын индекс 104 дээд ороод ирчих вэ гэхээр ерөөсө 104-т ороод ирнэ гэдэг чинь олон улсад нэр хүнд нь унжиж байгаа байхгүй юу.
олон улсын байгууллагууд хамтарч ажиллахад ингээ бэрхшээлтэй болоод эхэлчихлээ шүү дээ. Тэгвэл 104-т нь орчхоор чинь мэдээллийн аюулгүй байдлын индекс ийм доогуур болоод эхлэхээр манайхтаа нөгөө харилцах энэ цахим технологи мэдээллийн технологийн компаниуд, олон улсын програм хангамж нэвтрүүлдэг компаниуд, за дээрэс нь одоо манай дээр олон улсын байгууллагууд, франчайзер орж иж байгаа олон улсын компаниуд энэ төр чинь сервер хамгаалалт бол энд тийм найдвартай биш гэдэг ийм бүтэн ойлголттой болчихлоо шүү дээ. За гадны одоо байгууллагууд бол манай улсад одоо франчайзинг гэрээгээр жишээ нь орж ирж байгаа шүү дээ, тий. Олон улсын брэнд бүтээгдэхүүнүүд, бараа үйлчилгээнүүд. Тэгээ тэр байгууллагууд ч юм бол нэгт юу хүсэж байна гэхээр оюуны эмчийн хамгаалалт нь сайн байх хэрэгтэй, тий. Одоо бидний барааны тэмдэгтийг, газар зүүн заалтыг, тий, зохиогч эрхийг бүрэн хамгаалах хэрэгтэй. Энэ бол нэгт. Хоёрт бол бидний сервер хамгаалалт хадгалалтыг найдвартай хамгаалж сервер дээрээ байршуулж өгч одоо байлаа гэхэд манай зэрэг сервер рүү нэвтрэхгүй байх хэрэгтэй. Тэгэхээр мэдээллийн аюулгүй байдлын индекс нь доошоо орчхоор гадны хөрөнгө оруулалтанд шууд нөлөөлдөг. Мэдээллийн аюулгүй байдал нь доошоо орчхоор бид нөгөө мэдээллийн технологийн компаниудын гаднахтайгаа харьцдаг, хөрөнгө оруулалт олдог. Тэгээ манай залуучууд гадагшаа нөгөө ажилдаг гэнтэр гэл ингээл маш олон юмнууд ингээ хаагдаж эхэлдэг. Тэгэхээр бид бол мэдээллийн аюулгүй байдлын индексээр дэлхийд ийм болцсон аюулгүй байдал нэг эмзэг гэдэг ийм тодорхойлолтод орцсон байгаамаа. Тэгэхээр одоо нарийн бас мэдээллүүдийг бид нар бас авж байгаа. Тэгэхээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөөр цахим бодлогын төр ороотой хамтраа бид нар удахгүй хаалттай уралдааны зохион байгуулна. Тэгээ энэ дээр бас мэдээллүүдийг сонсгоно. Тэгээ их хурлын гишүүдийн зүгээс ч гэсэн одоо эдийн засгийн байнгын орон дээр сая харилцаа холбооны хуулиудыг хилцэж байхад бол гол асууж байгаа юм бол мэдээллийн аюулгүй байдлаа хэрхэн хамгаалах юм бэ? Тэгээ одоо яаж хадгалах юм бэ? Энэ ер нь хүн иргэн хүн төрд мэдээлэл өгөөд тэгээд найдах ёстой үстэй миний мэдээллийг хүнд ч алдахгүй гэж л бодож хүн бүх мэдээлэл өгж байгаа шүү дээ. Гэтэл түүнийх нь мэдээллийг нь бусдад алдаад байвал чинь байж болохгүй зү. Гэтэл би ингээд тэр дата төв дээр нь очиод үзсэн чинь үнэхээр нөхцөлөд нь айгүй хүнд байхгүй. Чин серверээ сайжруулмаар байдаг, төсөн мөнгө хэрэгтэй байдаг, тэр зоргоор нь төсөн мөнгө шийдэж өгдөггүй. Тэгэл нэг болгоол яваад байдаг. Болгоод яваад байх юм биш шүү дээ. Гэтэл бүр 220 сая үлүүдэ төгрөгийг засгийн газар төсөв төвлөрүүлт юм байна. Тэр байгууллага. Нэг өсөндөө нөгөө үүрэг хүлээдэг. Тэнгүүд 200 сая төгрөгийг олохын тулд тэд нар чинь яах юм? Юу их вэ гэхээр ерөөсөө нөгөө хувийн байгууллагуудын мэдээллийг тэр сервер дотор байршуулдаг байхгүй. Тэгэхээр нөгөө улсын мэдээлэл, хувийн мэдээлэл хамтдаа явж гин гэсэн үг шүү дээ. Тэнд бүр тэр үед Австралийн нэг компани хүртэл дотор нь мэдээлэл байршуулсан байгаа шүү дээ. Төлбөрөө төлөөд. Тэгээд хувийн байгууллагууд мэдээлэл байршуулсан, хувийн компаниуд. Тэгээд төрийнх нь хамт явж идэг. Тэгэхээр нэгэсэндээ бол төрийн ордонд гадаадын офис суугаад байж л гэсэн үг шүү дээ. Энэ офисын хүн ингээл эргэлдээл те их хурлын гишүүдийн хаалгаар орж гараад энэ амархан биз дээ. Дотор нь орчин тохиод байгаа. Тэрнтэй л яг адилхан ингээ ойлгох гэж байгаа. Тэгэхээр бид энэ 200 сая төгрөг авах болчихё төр. Тэгээ би засгийн газар дээр энэ ажлыг уламжилсан. Засгийн газар дээр бид нар энэ харилцаа холбооны салбарын чиглэлээр бол маш олон ажлын хэсэг тал талд явж ирсэн нийлүүлээд засгийн газар дээр нэг ажлын хэсэг байгуулсан. Одоо бид нар хамгийн эхлээд энэ мэдээллийн аюулгүй байдлыг хангахын тулд нэгт бол одоо тэр 200 сая төгрөг төсөв авах болоод төрийн мэдээллийг хадгалах чинь бол төрийн мэдээлэл хадгал. Ямар нэг ашиг орлого олох шаардлага байхгүй. За хадгалтаа л хий. Хамгаалтыг нь хийх байгууллагыг одоо цахим мэдээллийн аюулгүй байдлын хууль удахгүй их хурлаар орж ирэх чинь. Энэ цахим мэдээллийн аюулгүй байдлын хуулийн дээр мэдээллийн аюулгүй байдлыг хангах үндэсний төв гэдэг зөвхөн аюулгүй байдлыг хангах чиглэлээр ажилладаг ийм байгууллагыг байгуулах гэж байна. Тэр нь бол зөвхөн аюулгүй байдлаа хангадаг. Тэгэхгүй бол тэнд хадгалж байхад энэ хамгаалахгүй бол хадгалалт хамгаалалт нэг дээвэр дор бол ер нь бүтэхгүй байна л гэдэг ийм л ойлголттой болов байгаа байхгүй. Тэгэхээр ер нь энийг цаашдаа маш урдан хугацаанд шийдвэрлээд явахгүй болвол манайх мэдээллийн аюулгүй байдлаар нэг эмзэг байдал шилжчихлээ. За одоо тэгэл үүнээс чинь улбаалал нийгмийн сүлжээнд хүртэл хүнийг гүтгдэг, доромжилдог, хуурамч аккаунтаас хүнийг одоо ёс бусаар хэлдэг. Энэ цахим гэмтэргийн тоо чинь 1 жилийн дотор нэг дахин өссөн байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр энийг чинь налимдуулаад өсвөр насны хүүхдүүдийг одоо садар самуунд уруу татдаг. За тэгээ одоо энэ фэйсбүүкний цаанаас аккаунт мэдэгдэхгүй хүмүүс хүүхдийг сэтгэл санааны дарамтанд оруулдаг. Ингээ мөнгө төгрөг одоо шантаажладаг ийм юмнууд ч юм бол газар авлаа. Тэгээ очиж шалгах гэхээр олж илрүүлж чаддаггүй. Тэгээ бид үүний чинь шийдэхин тулд цахим бодлогын төр ороо байгуулагдсанаас шийдэдэг асуудлыг шийдсэ. Бид одоо энэ асуудлыг шийдэхин тулд сая харилцаа холбооны зохицуулах ороотойгоо харилцаа холбоо мэдээлэл технологийн газартайгаа хамтраад одоо фэйсбүүкийн төлөөлөгч нарыг бол ураад нэлээд удаа хугацаанд хэлцэл хийгдсэний үр дүн ногоон суугийг ажиллуулж эхэлж байгаа.
Үнэхээр одоо тэр Facebook дээр янз янзын аккаунт нь хуурамч байна гэдэг хүн ёс бусаар гүтгэсэн байх юм бол тэр мэдээллийг одоо авдаг зөвхөн манай зориулсан ажилтнууд одоо гадны улсад ажиллаж эхэлж байна. Тэгээ тийшээ мэдээлэл яваад маш урдан репорт явуулдаг. Тэгээд эргээд тэрийг хурдан хугацаанд хаадаг. Ямар нэгэн одоо шүүхийн шийдвэр гарч тохиолдолд хаах маахад одоо ямар газраас орсон ороогүйг илрүүлэх энэ төр бол одоо бодиттой маш хурдан шуурх авалж эхэлж байгаа. Мэдээд бид нэр хэвлэлийн эрхчлөө, энэ мэдээллийн эрхчлөөг бол хүндэтгэв нэ. Гэхдээ нийгмийн сүлжээнд хүнийг гүтгэж, хүнийг ёс бусаар доромжилж, хүнийг гэмт хэрэг дуруу татахыг бол зөвшөөрч болохгүй. Нэгэн тийм болцсны дараа тэгэл нөгөө хүмүүсээс нэхэд өгдөг энэ ямар хүү энэ аккаунт хийн гэхээр илрүүлж чадахгүй байгаа даа шүү. Энэ ч олон улсад сервер наадгалагддаг олон улсын байгууллагатай гээд тэгэхээр бид нар одоо олон улсын байгууллагатай гээд илрүүлж чадахгүй байгаа бол одоо харин ногоон суугтай болчлоо. Дээрээс нь удахгүй их хурлаас бид нар одоо энэ захим орчин нийгмийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах чиглэлээр ямар үүргүүдийг байгуулгад хүлээх, зохицуулахаар ямар үүрэг хүлээх, агентлагын ямар үүрэг хүлээх гэдэг чиглэлээр энэ байгууллагуудыг уялдаа сайжруулах гэдэг. Тэгэхгүй болохоор нэг талаасаа нийгмийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах нь агентлагийн ажил юм шиг, нэгэн зохицуулах орооныхын ажил юм шиг ингээд тал руу ингээд уялдаагүй яваад байгаа. Тэгэхээр эдгээрийг ингээд уялдуулад тэгээд энэ ногоон суугаа ажилуулад тэгээд бид бол хилтэд хүнийг гүтгэсэн зүйлийг бол заавал шүүхийн шийдвэр мэдрэг гарахгүйгээр маш хурдан хугацаанд хаадаг, хинбэ гэдгийг илрүүлдэг. Дээрээс нь дотооддоо бид нар энэ операторуудын өөрийн телефоны операторуудын ассоциац гэж байгаа. Энэ ассоциацийнхандаа зөвшөөрөлдсөн. Зохицуулах хороо энэ агентлагийнхан бол бас тодорхой шаардлагуудыг тухайн байгууллагууд тавьж байгаа. Энэ юу гэхээр нэг хүн бол 2-оос дээш дугаартай байж болохгүй. Тэгээ нэг хүн бол өөрийнхөө нэр дээр. Тэгэхгүй бол одоо ч ерөөсөө нэг энэ тэдийн гадуурч маш их дугаар зарж ирдэг те. Хин мэддэггүй, нэр нь мэддэггүй. Тэгээ нөгөө дугаарыг аваад хийгээд аккаунт нээдэг. Тэгээ бага хүнийг гүтгэж доромжилт нэгэнд нэр хүнд нь шалаар нэг болсны дараа уучлаарай гэж зууж болохгүй зү хүн. Тэгэхээр тийм байдалтай. Хоёрт бол Facebook компани бол цаашдаа манайхыг бол зөвхөн утасны дугаараараа аккаунт нээдэг болгож өгөөч гэж бид хүсэл тавьж байгаа. Тэгээ утасны дугаараараа нээдэг болгоод нэг хүн 2-оос дээш дугаарыг олчих юм бол нөгөө хинбэ гэдгийг мэдэгдэж эхлэх байхгүй. Ер нь бид нэр одоо хүнийг одоо гүжирдэхгүйгээр хүнийг шүүмжилж болно. Хүний шүүмжлэх нээлттэй. Хэнийг ч шүүмжилж болно. Баримттай шүүмжлэх ёстой, нотлох баримттай ярих ёстой. Тэгээд үүний чинь цаана бол энэ чинь цахим орчиндох гэмт хэрэг гэж юм байдаг шүү гэдгийг бид их сайн ухаарад явах ёстой. Тэгэхээр мэдээллийн аюулгүй байдал чинь өөрөө бүхэлдээ маш том одоо өргөн үрээтэй агуулгатай асуудал. Тэгэхээр төрийн бүх хүч төвшөнд мэдээллийн аюулгүй байдлыг хангах чиглэлээр маш их одоо ач холбогдол өгж, зардал чирэгдэл гаргаж, хөрөнгө оруулалтыг нь сайжруулж ингэж ажиллахгүй бол зөвхөн одоо нэг байшин барихтай адилхан зүйл биш юм аа. Энэ мэдээллийн аюулгүй байдлын дид үтцийг сайжруулна гэдэг бол тэгэхээр энэ дид үтц харагддаггүй мөртлөө хамгийн чухал зүйл ээ. Тэр тэгээд одоо тийм их дааш давшгүй мөнгө нэгсэн юм тэр гадны компаниуд. Та нар энэ мэдээлэл чи одоо хүнд ямар хүмүүс ийшээ нэвтэрсэн байна гэдгийг хэлээд өгье гэхэд жишээ нь та одоо тухайн үед энэ асуудлыг мэдээд засгийн газар ч юм уу боломжтой энэ асуудлыг ярьж. Би энэ асуудлыг бол сайтнд гарсан дараа мэдсэн. Яагаад тэгэхээр энэ асуудлыг бол би дотоодын байгууллагуудын хоорондын ажил учраас бол бас мэдэх боломж байгаагүй. Дээрээс нь тухайн үед захин бодлого орж байгуулагддаг байсан. Тэгээд тэр байгууллагууд хоорондоо л харилцсан асуудал байхгүй. Тэгээд би сайтн дээр ийм мэдээлэл гарчлаа гэхээр нь яагаад ийм мэдээлэл гарчваа? Энэ тайлбар өгөөч гэдээ би албан бичгээр хандсан. Тэр дата дөрөв агентлаг руу над руу бид ийм арга хэмжээ авсан, ийм төлбөр ингээд нэхэтгээр нь ингээд хариугүй нөхсөн. Тэгээд ийм байдлаар одоо ямар нэгэн алдагад өртөөгүй гэж өөртөө тайлбарлаад байгаа. Тэгэхээр би та нар тэгвэл олон улсын шүүх танд нэр төрөөс сэргийлэх ёстой зү. Үнэхээр хамгаалал одоо үнэхээр л одоо халдлагад өртөөгүй юм бол нэр төрөөс сэргийлэх. Тэр олон улсын сайтууд манайхыг яагаад одоо гүтгэхэд байгаа. Манай нэр үндэд яагаад алдаад байгаа. Гэж ийм л асуудлыг л одоо хэлж байгаа. Тэгээ ер нь бол тэнд тэгж их та дамжгүй мөнгө нэхээгүй л байх гэж би ойлгож байна. Гэхдээ би тэр мөнгөний тоог бол сайн мэдэхгүй байна. Тэр асуудлыг би бол судалж үзээгүй. Гэхдээ бол зүгээр надад бол би сайтаас мэдээлэл авчаа шууд илгээсэн, шууд хариугаа авсан. Тэгээ зохиц журмынхан дагуу шууд одоо анхаарал ач холбогдлоо явсан. Бид бол ямар нэг асуудал үүсээгүй гэж ингэ тайлбарлаж байгаа. Тэгэхээр би олон нийтэд бол хэлсэн. Та нар бол энэ
хурууны өгдөг энэ бүх мэдээллийн одоо системийг нэвтрүүлэхийн өмнө мэдээллийн аюулгүй байдлаа сайжруулцгаая гэдэг юм уриалга дэвшүүлэх ёстой шүү гэдэг ийм асуудлуудыг хэлсэн. Энэ бол хувь хүний л асуудал байхгүй. Тэрнээс биш үгдгээ хуулиараа бид нар нээсэн зүйлийг бол асуудал биш шүү дээ. Улсын бүртгэлийн хуулиар бол би энэ бүртгэлийн ажлын хэсэгт байсан. Тэнгүүд зарим одоо ажлын хэсэгт байсан одоо манай жишээ ажлын хэсгийн дэд ажлын хэсгийн ахлагчаар ажиллаж исэн одоо зарим одоо хүмүүс маань энэ ч одоо улсын бүртгэлийн хуулинд бараг л одоо нээлттэй болгосон бухимдаад байна гэсэн юм яриад энэ хуулийн чинь би өөрөө ажлын хэсэгт нь байгаад би бүр өөрөө энэ дэр чинь санаачлах гаргаад блокчейн дээр нь бүртгэе энийг нь ил тод болгоё компаниудын шилэн болгоё сайт руу н ороод хүмүүс мэдээлэл авдаг болгоё гэдгийг санаа энтрий чинь би өөрөө энэ ажлын хэсэгт нь орж байлгаж хийлсэн. Тэгсэн чинь одоо зарим хүмүүс болохоор энэ бараг л улсын бүртгэлийн хуулиас болоод одоо бараг нөгөө нэг зээл авсан компаниуд нь илэрдэг болсон гэдэг ийм яриад шүү дээ. Энийний чинь эсрэг би өөрөө энэ бүртгэлийн хуулийн дээр байгаад ингээ байсан. Тэгэхээр ерөөсөө энэ бүртгэлийн хуулийн дээр байгаад би энэ цахим орчинд бүртгэлийг чинь сайжруулах нь зөв шүү. Нээлттэй болгоорой. Компаниудын мэдээллийг зарлаа. Энд нуух юм байхгүй гэдгийг хийсэн. Дараа нь улсын бүртгэлийн хуулийг хэрэгжүүлж ихснээр улсын бүртгэлийн газар дээр бид нар очиж ажиллахдаа би ганц л зүйлийг ярьж байгаа. Та нар серверийг чинь сайжруулахад бид нар тусланаа. Та нар дата төвтөгөө яаж харилцах вэ? Нэгсэндээ тэнд бол нөгөө бүртгэлийн мэдээлэл хадгалж байгаа тусаа сервер байгаа юм. Тэр серверээс нь нөгөө нэг тийшээ шидэд нөгөө мэдээлэл давхар тийшээ очиж идэг байхгүй дата төв рүүгээ. Тэр дата төвөөс нь бидний нөгөө хурууны дарангууд мэдээлэл татагдаад байгаа чинь тэр дата төвөөс татагдаад байгаа. Үндсэн сервер бол бүртгэл дээр байж л байгаа шүү дээ. Тэгээ манайхан болохоор ерөөсөө те бүхэл юм тэнд очичоод ингээ бүх юм ийм л болчлоо гэж ойлгоод байгаа. Уг нь бол тэр чинь мэдээлэл нь тэндээ байж байгаа. Тэгээ тийшээгээ нөгөө хурууны хэгийн чинь таталтан тэндээсээ тэр дата төвөөс байдаг байхгүй. Хурууны хээ дарлаа тийшээ хандлаа. Үндсэн биш хоёр дахь их сурвалжаас хандлаа. Тэгэнгүүт тэн дээр чинь хууны мэдээлэл гарч ирдэг юм а гэдгийг л хэлэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр улсын бүртгэлийн хуулийн хамгийн сайн чанар бол энэ. Ер нь ил тод болох ёстой, нээлттэй болох ёстой. Ер нь компаниуд тодорхой байх ёстой. Ер нь цаашдаа газрыг бас тий. Тэгэхээр одоо цахим бодлогын хороо гэдэг чинь ер нь юу юм бэ гэхээр гадны улсуудад цахим бодлогын байнгын хороонд ажилт юм байна. Тэгэхээр тэр байнгын хорооны чинь хууль ороод ирэхээр за энэ дээр ийм цахим бүртгэл хийн. Энэ дээр ийм технологи нэвтрүүлнэ гэдэг ийм програм хангамж оруулна гэдэг хуульчлаад явчихдаг юм. Тэгвэл хууль гараад програм хэрэгжил хууль гараад ингээ хэрэгжиж эхлэхээр дараа нь манайх шиг одоо нэг бараг манайх чи юу гэдэг вэ? 300 гаруй сая доллар бараг 800 тэрбум төгрөгийн одоо IT-ийн төсөл хөтөлбөр хэрэгжүүлсэн. Тэрнийх нь хэдөө бараг 50% нь хэрэгжилт нь хангалттай болцсон тийм. Энд чинь үхээр яам болгоно нэг мэдээлэл технологи хэлцтэй. Дур дураараа нэг програм авдаг, дур дураараа нэг шин санаачлал гаргаа явдаг. Нэг уялдаа байхгүй. Тэгэхээр энэ хууль болгон дээр чинь дүгнэлтээ өгч өстой байхгүй. Улсын бүртгэлийн хууль гарлаа. За ийм бодтой үр дүнд хүрлээ. За одоо юу гэдэг хөдөлмөрийн хууль гарлаа. Энэ дээр бас тодорхой үр дүнд хүрээ. Ингээд хууль болгон чинь ингээд гараал цахимтайгаа уялдал ингээд явах гэсэн. Одоо жишээ нь тэр нөгөө нэг гадныхан хэрвээ халдсан гэдэг чинь яг халдсан байж магадгүй ч гэдэг юм уу одоо. Тэгэд энэ хэрвээ үнэн байгаад яг энэ мэдээллийг гадныхан олж авсан бол яаж ашиглаж болох вэ? Эргээд нөгөө сөрөг үр дагавар гэдэг юм зүйл нь жишээ нь юу байх вэ? Гэхдээ одоо тэгэл өнгөрсөнд хэрвээ тухайн хүмүүсийн одоо cyberscope-оор айгүй настай асуудлыг тавьсан байгаа. cyberscope.com гэ би өөрийнхөө Facebook хуудасаар ч гэсэн тавьсан шүү дээ. Одоо энэ албан ёсны сайтуудын танилцуулгын энэ ямар сайт. Энэ сайтн дээр яг ямар мэдээ гарсан бэ? Орчуулаад тавьсан, үндслүүдийн тавьсан. Тэгэхээр энэ сайтуудаар ийм мэдээлэл гаргахад бол нэгт хариуцлагатай мэдээлэл. Энэ худлаа биш. Тэ? Худлаа биш юм би яриад байна шүү дээ. Ямар манаа нэг зүгээр нэг юу гэдгийг нэг 3 ажилтны сайт биччихээгүй шүү дээ. Энэ чинь бүхэл бүтэн олон улсын те төвшөнд хэрэглэгчтэй мэрэгжлийн сайт гэхгүй. Тэгэхээр эдгээр ингээд хариуцлагатай мэдээлэл хийцэн. Тэгээ өнгөрсөн хугацаанд ямар хугацаанд яг халдлага хийцэн бэ гэдгийг нь бид мэдэхгүй шүү дээ. Эсвэл бид нар тэр Касперский гэдэг олон улсын компаниас төлбөр мөнгөний төлөө тэр зөвлөмжийг одоо ч авч болно. Яа тэгж хэлж байгаа. Та нар энэ мөнгийг одоо засгийн газраас гаргуулад тэгээд энэ зөвлөмжийг авъя. Тэгээ тэрэн дээр дүгнэлтүүд байгаа шүү дээ. Ийм болцсон. Гаднаас ийм алдлага өрцсөн. Одоо яах вэ гэдэг. Бид энийг чадахгүй. Тэгэхээр одоо эднэртэйгээ хандъя гэж. Тэгээд түүнийхээ дараа гарцаа ярив. Тэрөөс яг ямар хугацаанд алдцсан, ямар хугацаанд ер нь хэдийн хугацаанд бидний мэдээллийг гадныхан одоо гар дээрээ ингээд алган дээрээ тавьсан шиг хараа суужсэн. Энэ ч айгүй ноцтой байхгүй. Чинь эрүүл мэндийн мэдээлэл алдагдлаа гэхэд ямар асуудал байгаа юм. Гаднаас орж ирж байгаа эмийн бүтээгдэхүүний бизнес эрхэлж байгаа хүмүүст шууд нөлөөлнө үстэй. Монголд ямар өвчл илүү байгаагаас шалтгаалаад ямар эмийг илүү авдгийг. Түүнээс нь шалтгаалаад эмээ нийлүүлнэ үстэй.
жишээ наазахын асуудал бол өнөөдөр энэ ашигт малтамлын олон лицензүүдийг чинь онлайн байршуулсан. Бид нар чинь онлайн сервер дээр байршуулсан шүү дээ. Гэтэл энэ лицензүүдийг чинь энэ Монголын газрын баялагийг чинь хаана юу байгааг нь энэгүүд дамжиж орж ирээ хараад үз болохгүй үсттэй. Тэ? Манай хүмүүсийн одоо тэр хөрөнгө орлого морлого бүх юм чинь алган дээр нь байгаа юм шиг байгаад байж болохгүй үсттэй. Одоо хүнтэй уулзахдаа энэ илгэний вирустэй гэсэн гэдэг хараад суужиж болохгүй шүү дээ. Бүх хүний одоо хувь хүний асуудал. Намайг болгоод зарим хүмүүс болохоор энэ дэр шүүмжлээд чи одоо ийм одоо заавал ийм юм ярих шаардлага байхгүй. Энэ бол нээлттэй байх ёстой. Би нээлттэй байх ёстойг бүрэн дэмжиж байгаа. Гэхдээ хувь хүний эрүүл мэндийн одоо мэдээлэл, хувь хүний тэр одоо магадгүй юу гэдэг гэмтэрэгт холбогдоогүй эсэх асуудлыг хүртэл иргэн аагийн асуудлыг иргэн бэ мэдэж болохгүй үстэй. Болохгүй шүү дээ. Тэр хүн өөрөө л мэдэх ёстой. Хурууны хийгээ өгөөд би өөрөө л тэр мэдээлэл авч явах ёстой үстэй. Тэгээ хурууны хийгээ дахид дарахгүй бол тэр орохгүй байх ёстой шүү дээ. Тэрнээс үч зүгээр ингээд мэдээлэл ил задгаа байдаг бол бид юу гэж итгэж мэдээлэл өгөх юм бэ гэдээ иргэд хийж байгаа шүү дээ. Тэ? Тэгэхээр ерөөсөө ийм бодиттой хор уршиг яаж учирсан, ямар хугацаанд ийм халдлага хийцээ, ер нь цаашдаа яах юм бэ гэж асуудлыг ярих ёстой. Тэгээ ер нь бол яг бай зүгээр манайх бол одоо олон улсын компаниудтайгаа л хамтарч ажиллаж байгаа шүү дээ. Өнөөдрийн нөхцөл байдалд. Тэгээ тэр компаниудтайгаа бид нар тодорхой тохиролцоо хийж, хилцээ хийж, тэр мэдээллийн аюулгүй байдлын үндэсний төвд сайн мэрэгчлэлтүүдийг авч цалин өссөн өндөр өгч. Тэгвэл IT-ийн манай энэ IT-ийн салбарын мэрэгчлэлтүүд бол одоо ер нь барагтай цалингаар ажиллагаа болсон шүү. Сайн залуучууд чинь өнөөдөр тэгээ 5 саяас доош авахгүй шүү те. Ийм болцсон шүү дээ. Тэгэхээр тэр залуучууд чинь олон улсын компанид ажилладаг. Олон улсын тэр компаниуд руу зорддог, гадаад руу урилгаар явдаг хүмүүс ихгүй. Тэд нар яа татж ирүүлэх үү? Энэ өндөр цалингийн нөгөөч хамаагүй манай улсны мэдээллийн аюулгүй байдлын үндэсний төв дээр байршуулад ингээ хадгалаад үндэснийхаа их ашигын төлөө гээд өнөөдөр чинь үндэсний хуулиндаа мэдээллийн аюулгүй байдал чинь үндэсний аюулгүй байдлын бүрэлдэхүүн хэсэг шүү дээ. Түрүү та зээл гэдээ ярьсан. Танаас усаас авахгүй болохгүй байх л та нөгөө жидүүтэй нэр холбогдсон хамгаалалтгүй компаниудаа зээл авсан. Зарим хүмүүс нь одоо зээлээ төлөөгүй байна гэдэг зүйл яригадаад байгаа. Таны хувьд одоо зээлээ төлсөн үү? Авсан зээл. Гэхдээ би бол зээл аваагүй. Тэ. Яг хөө зүгээр хамгаалалтгүй гэж бол холбоод байна. Энийг том улс төржилтөл явж байгаа шиг байна. Гэхдээ яг бай би зүгээр төрийн бас өндөр албан тушаал ашиж байгаагийнхаа хувьд болоо цаашдаа энэ хамаарал бүхий этгээдүүдийг бол бас анхаарч явах хэрэгтэй. Нэг би бол хэлсэн шүү дээ анх ярьсан 500 гаруй бол хүн байгаа. Яг үүндээ бол. Миний эхнэрийн аав ээж ах эгч дүү бол миний хамаарал бүхий этгээд мөө. Тэ? Тэгэхээр миний эхнэрийн тэ одоо эгчийн нөхөр юу хийхийг бол би хянах гадал байна л да. Одооны хуулиар бол манай эхнэрийн эгч нөхөртөөгөө Америкт амьдардаг. Тэр хоёр нөхөр юу хийж байгаа бол би айгүй санаа зовдөг болчиход сүүлийн тэр гадаадад данстай биш үсттэй. Тэр юу тэр чи яах юм гадаад амьдарч байгаа хүмүүс бодвол тэнд чинь цалин мэлгийн картал байдаг байлгүй дээ. Тэгэхээр чи ингээл ийм л хуультай. Тэгэхээр би бас хуулийг хүнийгт хүндэтгэж байна. Хоёрт бол яг өнөөдрийн хуулиар бол яг үү хамаарал бүхий этгээд нь ямар нэгэн зээл тусламжинд хамаарагдах, лиценз авах, эсвэл тендер сонгон шалгуулалтанд орох хязгаарлалсан зохицуулт бол байхгүй. Ерөөсөө байхгүй. А дээрэс нь яг нөгөө гэр бүлийн гишүүн биш юм. Одоо миний хувьд бол тэр чинь би чинь тусдаа гэр бүлтэй тусдаа орлоготой компани. Тэр чинь бол манай одоо юу гэдэг тэрэнд бол би ямар нэг хувь нөө эзэмшдэггүй. Миний хөрөнгө орлогын мэдүүлэг цэцүүлэг дотор юу ч байхгүй. Ийм асуудал байхгүй. Тэд нар бол тэгээд үйл ажиллагаагаа явуулаад байгаа л ийм л одоо ингээл тэгээ надтай л их л холбож ах шүү. Тэгээ би бол хэлсэн. Одоо та бүхэн маань одоо энэ асуудлыг ус төржүүлж байна. Одоо наад асуудлаа шийдэж болдгоо мó. Одоо нэг гисэн тэгээд аваад угаасаа сар болоогүй байсан юм аа. Тэгээд тэр мөнгө төгрөгөнж одоо нэг захиран зарцуулах тэр нөө төсөлмж эхлэегүй. Төслийнхөө судалгааг нь хийгдэ хашаа хороогоо барьцсан л байсан өөр хийгээгүй гэж хэлсэн. Тэгээд яа хизээрээс эхлэх юм бэ гэсэн 3 сарын дараа эхлэх гэж байгаа маа. Тэр юм бол буцаач болох байхаа гэд тэгжсэн. Тэгээ би намайг нэг гадаадд Англид хуралд явж байхад юм болсон юм билээс. Тэгэл иймэрхүү юм болсон. Тэгэл дор нь тэр 2 хоногийн дараа угаасаа аваад сарч болоогүй л зээлээ буцаагаал төлсөн л гэж хэлсэн. Тэгэл дараа нь би төлсөн үү гэсэн төлцөөл гэсэн. Тэгээд тэр бада мадаа харуулж лсэн. Тэгэл би тийм л мэдээлэл надад байна. Тэрээс үүш надад бол энэ бол авах хамааралгүй. Би зээл авах.
Их хурлын гишүүнээр анх удаа сонгогдоод 3 жил ажиллаж байна. За энэ их хурлд бол залуу мэдлэгтэй боловсралтай олон залуучууд сонгогдсон. За ер нь бол бас нийгмийн зүгээс ч гэсэн бас хайсарч байсан. Ер нь бол бас улсын их хурлд цус хэлбэлээ залуучууд одоо энэ улс орны төлөө одоо хичээж ажиллаж чадах байхаа гэдэг. Зүгээр яг энэ 3 жилийн хугацаанд та яг энэ өнөөдрийн улс төрийн ус юу гэж дүгнэж яах. Одоо энэ ах нар янз бүрийн л одоо хэрэг дүүг ярьж шít. Тендер концесс одоо юу гэдгийг 60 тэрбум одоо ингээл жид үмэдүүг иргэл ингээд хараад байж хатас залуу хүний хувьд ер нь юу гэж ямар бодол төрж байгаа. Аа одоо ер нь манай улс чинь шинжлэх ухааныг бол юугаарч орлуулж болдгоо. Тэгээ хуулийг бас орлуулж болдгоо. Гişиг. Тэгээ ер нь шинжлэх ухаан гэдэг зүйлийг бүх юмыг орлуулж болох юм шиг боддог юм байна. Хуулийг одоо юугаарч орлуулж болох юм шиг ойлгодог юм байна. Сенсацийн хооронд тэ нэг сенсацаар дардаг ийм л амьдралтаар болчлоо. Ер нь бол тэгээд нэг бие биенийг харлуулж гүтгсэн, доромжилсан. Тэгээд нөгөө бид нар чинь нөгөө залуу үе нөгөө Америк шиг бэлтгээгүй. Нөгөө кейс дээр ингээ бэлдээд шүүмжлэл хэрэгцүүлэх чадварыг олгоод тэг ингээ бэлтгэж чадаагүй үед ийм их хэмэх цамраагүй байдал бол өөрөө сайнд бол өрөхгүй л гэж бодож байгаа. Энэ бол залуу үед бол маш их хорон үлд. Тэгэхээр би бол анх орж ирээд бол бодож исэн. Ари би өөрөө өнцгөр харж исэн. Хандлагыг бол би өөрөөр харж исэн. Тэгэхэд бол үнэхээр одоо эндээс хууль баталж байгаа штэ бид нар гэж би их боддог л доо. Би бас өөрөө хуульч мэрэгчлээ. Тэгээ хууль баталж байгаа штэ гэж бодоход хаяа харамслаа санагддаг. Тэгээ бид хууль баталж байгаа юм да гэж. Тэр хууль нь ямар хор хөнөөлтөө вэ гэдгийг баталсан. Тэгээ бид нар өнөөдөр анхаараагүй баталсан хууль нь амьдрал дээр ямар их хор уршиг дагуулдаг вэ гэдгийг бол хүн болгон мэдж байгаа штэ. Тэгээ өнөөдөр ихнээсээ ахуулаад тэр хуулийн тэр зал та би нийцэхгүй байна. Миний амьдралд ингэ нөлөөлчлөө. Яг тэр би ч бас их хуралд орохоос өмнө иргэний эрх зүйн чиглэлээр хичээл ордог байсан. Тэгэхээр чи би ч бас нөгөө практик дээр ингээд ярихаар те ингээд тэгэхэд нөгөө нэг бидний нөгөө шүтээд те ингээд авчираад оюутан заадаг байсан хуулийн чинь энд ингэж баталж болохгүй ингээд ярихаар те ингээд тэгэхэд нөгөө нэг бидний нөгөө шүтээд те ингээд авчираад оюутан заадаг байсан хуулийн чинь энд ингэж баталж болохгүй дээ л гэж ингэж боддог л доо. Тэгээ нэг талаас хандлагын хувьд гэж бодсон. Хоёрт бол одоо ер нь энэ төрийн мөнгөнд за энэ төрийн мэдээллээр тэ ямар их одоо ашиг орлого олж тэ одоо хэсэг бүлэг хүмүүстэй яаж ингэж хувилдаж бүлэглэл болж болдго юм бэ гэдгийг бид нар харлаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр хүмүүс янз янзаар л тайлбарлаж байгаа юм. Зарим зөв буруу хоёр талтай гарчаал. Би бол зүгээр нэг л зүйлийг хэлнэ. Ер нь бол энэ одоо энэ сүүлийн үед яригадаад байгаа манан бүлэглэл гэдэг ингэдэг нам харгалзахгүй юм бүлэглэл бий болсон гэдэгтээ бол би бол санал нэгдэн. Ийм юм болцсон юм байна л. Ер нь бол цаашдаа бол ингэ явах юм бол энэ улсыг компани шиг авч явдаг бол болцсон юм бэл. Ер нь компанидсан гэдэг чинь бол яг үний юм бэл. Ерөөсөө ашигын төлөө тэгээд нэгдмэл ашиг сонирхолтой этгээдүүд өөр зүс хувиргаж те тал талаас энэ улс орныг олон жил ингэж авч явах гэж ингэж үйлдэл гаргаж байгааг бол бодитоор нүдэрээ бол харлаа. Тэгээд анх нөгөө миний гэр бүл бол ингээд ариун цагаан хөдөлмөрөөр бизнес эрхлээ явсан. Жишээ нь юу гэдгийг одоо миний гэр бүлд болоод манай аавын бизнесний тэр бол нэг ч удаа хотын даргаас ч өнөө хинээс ч өнөө гарын үсэг зуруулаа газар авч үзэж бизнес хийж үзээгүй. Дандаа хүнээс худалдаж авдаг. Дамлж авч штэ тэр чинь. Тэр хүн чинь мэдээж нэг хүнээс гарын үсэг зуруулчаад тийшээгээ тэдэн төрөөр зардаг шиг дандаа тэгж худалдаж авч. Нэг ч гарын үсэг зуруулж, нэг ч лиценз одоо манад алга, нэг ч одоо тийм улсаас тендер авсан юм алга. Тэгсэн чинь энэ байдал чинь өөрөө тэ ингээд хараад байхаар ариун цагаан хөдөлмөрөөр ингээд зүтгэсэн хүмүүс яаж энэ баялаг бүтээгч нар яаж одоо энийг босгохын төлөө явдаг. Гэтэл өнөөдөр энэ төрд чинь бөхссөн энэ нөхдүүд чинь ганц хоёр гарын үсгээр нөгөө нэг 30 жил хөдөлмөрлсөн нөгөө баялаг бүтээгч нарын мөнгө 3 өдөр олчдөг юм байна. Хаанаас мөнгө олсон мэддэхгүй улс хувьд нэг тойпон үрж үзээгүй хүмүүс хэдэн тэрбумын орлоготой болчдөг юм байна. Тэгчээ тэр хүмүүс одоо босч ирээд зээл яагаад аваад байгаа юм бэ гэж суугаад байгаа хүмүүс байгаамаа энэ дотор ч тэ. Тэгэхээр тэр хүмүүс чинь нэг ийм юм яриад зухаар хүнд нэг зохино гэж бас байдаг шүү дээ. Хүнд нэг
Ярьж байгаа юм нь хүнд зохих ёстой шүү дээ хүн. Ер нь царай муутай хүн царайлаг болгох хүнд ярьдгүй шүү дээ. Тэр шиг ингээд нэг тийм гинт нэг шудраг ёсны дуу хоолой гинт төрөн гардаг нэг байд юм. Гинт хаяа харахаар танигдхаа болчихдог. Тийм одоо хүмүүс чинь их олон байд юм шүү дээ улс төрдөж. Тэгэхээр залуу үе бол эднэрийг нэг тийм одоо нэг мохох ёсгүй юм байна. Одоо жишээ нь бидний чинь болвол чи залуу байна. Чи болоогүй байна. Тэ? Та нар одоо ямар их цантай болцсон. Чи энэ дэр яагаад дуграад байгаа? Олон сонгогдсон үг хэлий, тэ? Тийм дарамтыг ирж байна. Одоо тиймэрхүү юм болоод яригдчихл байдаг шүү дээ. Гэхдээ тэгээд бид нар өөрийн мандаттай, өөрийн одоо ард түмнээс сонгогдсон. Бид үргэлжлэж байгаа. Өнөөдөртөө бол бид адилхан их хурлын гишүүд. Эсвэл үндсэн хуулиндаа олон сонгогдсон нь тийм ирэх хүлээгээд баг сонгогдсон ингээд ялгаа хуульчих бас болно. Тэгэх юм бол асуудал хуйлаад байгаа. Тэгэхээр одоо бол ийм байгаа учраас ер нь бол залуу үе чинь ингээд мохоохгүй л те нэг жоохон дугуурвал те нэг фэйсбүүкээр нэг хэдийн бичүүлээд нэг жоохон дугуурах юм болвол те тал талаас нэг жоохон чи дуугаа байгаа чи одоо болоогүй ээж гээд те ингээд нэг жоохон ингээд нэг чимхчих тохиолдлууд байна. Тэгээд тэр болгонд нь ингээд дуугаа байгаал ингээд миний буруу гэдээ яваад авах юм бол энэ цаашаа ер нь улсаар өгчихгүй. Тэгэхээр бол айлуулах залуучууд өөрчлөгдөх ёстой. Би бас одоо энэ парламентад одоо бараг хамгийн залуу нь байна. Тэгэхээр чин энд миний үеийнхэн орж ирэхэд би бас энд нэг бас нэг те залуучууд тийм шударгыг бий болгохын тулд нь бас те орон зайг бий болгоод ингээд нэг за залуучууд минь одоо ороод ир те одоо хамтдаа гих шаардлага би бас бусд үеийнхэнтэйгээ бас хариуцлага хүлээлээ ш төрүүлж орж ирлээ. Тэгэхээр энэ чинь манай үеийн сайхан залуучууд зөндөө ш. Эднэр маань өсөөсөөгүй энэ одоо их орныхоо төлөө энэ хөгжил төлөө ажиллах гэдэг орж ирнэ. Тэр үед бол би энэ нь ийм байд юм, тэр нь тийм байд юм, энийг бид өөрчлөх ёстой юм байна гэдэг. Сайхан цус хэлбэтэй ингээд явах ёстой баг. Ер нь юм үе яриа ш. Үе яриа л ингээд солигдол явдаг. Үе үед нь залгамжлаад ингээд үе. Тэгээ ер нь ахмад дунд залуу үе гэдэг чинь одоо парламентод ахмад үе байна. Эдгээр чинь туршлагатай хүмүүс туршлагаа ингээд бид бүхэндээ бас өвлүүлээд тэгээд дунд үетэйгээ сайхан хамтар дунд үеийн үүргээ ингээд сайхан биелүүлээ ачаагаа үрээд залуу үеийн хажуунаас нь дэмнээд явна. Ингээд ахмадууд маань бас одоо дараа нь бол дунд үеийн ахмад болоод ингээд сэргээд л явдаг шүү дээ. Ямар ч юм ерөөсөө л үе үеэрээ. Тэгэхээр нэг их бид нэр залуучууд бол хоорондоо нэг талцаад утраад зодолтоод байх шаардлага байхгүй гэж боддог. Ямар хэрэгтэй одоо тэрүүг нэг үед ажиллаж амьдрын нэг үед одоо асуудал бэрхшээл чинь бүгдээрээ ижлэхэн бүгдээрээ нэг адилхан кино бүгдээрээ адилхан ном уншиж өссөн те бүгдээрээ ижлэхэн юм мэдэж өссөн нэг л үеийнхэн болвол яг энэ үеийнхаа төлөө эрх ашигт л явах болохоос биш хоорондоо нэг ах нараасаа болоод нэг үсээ зулгаах гадах бас хэрэггүй байхад гэж би боддог. Тэгээ эцсийн эцэст бол үе үеэрээ байдгийг бол бид нэр зөндөл харлаа шүү дээ. Одоо тэгээд нин тэргүүн тэгвэл энэ дээр юуг өөрчлөх юм шиг санагдчих. Яг залуу хүн. Өнөөдөр энэ улс төрд энэ одоо юу гэдгийг балар заван энэ хууль зөрчсөн хулгай хийсэн энэ одоо улс төр эдийн засгийн бүлгэлтэд тэмцэхэд яг зөвхөн үндсэн хуулийн өөрчлөлтийг бол би хийх ёстой гэдэгт бол байр суурь нэг байна. Үндсэн хуулийн өөрчлөлтийг хийхгүй бол энэ тогтолцооны өөрчлөлт хийхгүй бол ерөөсөө бүтгэ боллоо. Ер нь хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдэл хараат бус байх зарчим бүрэн алдагдсан байхгүй. Тэгэхээр хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдлийг хараат бус болгох. Дээрээс нь хууль тогтоох эрх мэдлийн байгууллага байгаа хит их эрх мэдлийг багасгах хэрэгтэй. Их хурлын эрх мэдлийг багасгах хэрэгтэй. Энэ олон томилгооноос олдуулах хэрэгтэй. Их хурл томилгоо хийхэ болох хэрэгтэй. За их хурл одоо энэ зүгээр үүдгийн засгийн газараас төсөв оруулаад ирнэ. Засгийн газар чинь нөгөө балансаа бодоод тааруулаад те байгаа мөнгөндөө тааруулаад шаардлагатай судалгаа тооцоо бүх юм байгаа шүү дээ. Одоо оруулаад ирэхэд их хурл дээр бүгдээрээ коноприйнхоо төлөө зогсож жоод оруулаад ирсэн юмыг нь унгаагаад өөрсдийнхөө амиг оруулдаг болох хэрэгтэй. Ийм одоо концепцийнх нь том төсөв дээр өөрчлөлт хийхэ болох хэрэгтэй. Тэгэхээр чинь нөгөө улс оронд юу ч үлдэхгүй шүү дээ. Багийн төв дээр ганц байшин барья. Багийн төв дээр цэцэрлэг барья гэдэг энэ 76 жижиг тойрогч ийм болох шүү дээ улс орны. Багийн төв дээр байшин барих нь чухал байгаа юм уу? Багш нарынхаа цалинг 5% нэмэх нь чухал юм уу гэдгийг чинь бодож чадахгүй л шүү дээ бид нар тий. Тэгэхээр яах юм 76 тойрогт юм чи тойрог болгонд нэг юм тавиулах гэдэг оногдоод. Тэгээ засгийн газар оруулаад нөгөө концепцийн хувьд энэ жил зээлээ төлөх ёстой. Энэ жил одоо ийм бүтээн байгуулалт хийх ёстой. Цэвэрлэх байгууламжинд ийм мөнгө төр гаргана гэдэг юм ингээ оруулаад ирэхэд нь гişүүн конопор ингэж жагаад дахиад унгаачдаг. Төсөв батгах гэж маш их дарамт, маш их шантаж. Тэгэхээр ийм байдал чинь ерөөсөө цаашаа улс орныг урагшлуулахгүй. Тэгэхээр энэ
Энэ одоо үндсэн хуулийн өөрчлөлтөөр орж ирж байгаа. Энэ төсвийн асуудлууд байгаа. Төсвийн гол концепцийг эвдэхгүй их хурлын гишүүд. Тэгээ томилгооноос нэлээх холдчихж байгаа. За дээрэс нь одоо энэ засгийн газар бол тодорхой эрх мэдлийг хэрэгжүүлдэг болж кабинетийн зарчмаар хариуцлага хүлээдэг байгууллага шүү дээ. Нэгсэнд бол тэгээ кабинет нь өөрөө зарчмаар хариуцлага хүлээнэ гэдэг бол кабинетийн тэргүүн өөрөө ямар сайдтай яаж хамтарч ажиллах өөрөө шийдэх ёстой шүү дээ. Гэтэл хүн ер нь багаар ажилтдаг үст ямар нэгэн юм дээр одоо шин бид нар хувийн компани дээр бол би зөндөө гүйцэтгэх захирал тавьж үзсэн. Тэгээ гүйцэтгэх захирал тавьсан тэр хүн юу гэдэг вэ гэхээр би маркетингийнхаа үнийг, хуулийнхаа үнийг, захиргааныхаа үнийг өөрийнхөө багаар ажилламаар байна. Тэгжиж үр дүн гарна гэдэг шүү дээ. Тэр нь за чи ингээ гүйцэтгэх захирлаа чиний хажууд би нэг ийм нөхрийг энийг нь учрал шахсан, энийг нь тэр шахсан гэдэг тал талаас ингээ шахсан 5 хүн аваад чад за одоос алаад өг гэхээр тэр чинь яах юм бэ? Тэгэхээр ерөөсөө цаашдаа энэ засгийн газар эрх мэдлийг хэрэгжүүлэхийн тулд тэргүүн өөрөө кабинетаараа зарж хариуцлага хүлээгээд кабинетийнхаа гишүүдтэйгээ өөрөө сонгож чөлөөлөөд зүгээр их хуралдаа танилцуулцдаг. Ийм систем рүү нэвтрэх хэрэгтэй. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд орж ирж байгаа. Одоо ер нь энэ аймаг орон нутгийн удирдлагуудыг хүртэл энэ сумд байгаа энэ улс төрчлөлтүүдийг багасгахын тулд сум юмнууд бол иргэдийн нийтийн уралдаа болгох, иргэд нь өөрсдөө сонгодог, иргэдийнхаа дундаас нэг хүн өрсөлдөөд тэр засаг дарга нь болдог. Тэгээ намгуу олгоод сум юмд те ингээд явах хэрэгтэй. Дүүргийн дарга нарын энэ төр бол нийслэлийн дарга нь томилждог. Тэгээ ингээд явах юм бол нөгөө ажил хурдан явна гэж бол ингэж ойлгож байгаа. Тэгэхээр ер нь иймэрхүү бодиттой өөрчлөлтүүдийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт 7 одоо орж байгаа нэмэлт өөрчлөлтөөр оруулж ирж байна. Тэгээ энэ ажлын хэсэг бол ажиллаж байгаа. Тэгээ би энэ дэр гүйцэтгэх эрх мэдлийн байгууллагын чигүүргийн асуудлыг ажлын хэсэгт ажиллаж байна. Тэгээ бид одоо үндсэн хуулийн ажлын хэсгүүд нэлээд хуралдан. Тэгээд энэ чуулганаар би үндсэн хуулийг батлах хэрэгтэй гэж ингэж бол бодож байгаа. Би хувь хүнийхээ хувьд бол би хоёр танхимтай парламентын засаглалтаа байх хэрэгтэй гэж ингэж үздэг. Төлөөлөгчдийн танхимыг байгуулад 21 аймаг 330 сум тэ 330 сум одоо энэ 152 үүр гэхээр 500 орчим төлөөлөлтөй ардын их хурл шиг хуучны дээд танхимтай болоод тэр дээд танхимдаа тэр нэг ерөнхийлөгч нь ажиллаа тайлагнадаг төсөв мөнгөө ярьдаг за тэндээс нь томилгоо ярьдаг гишүүдийнхээ эргүүлэн татах асуудлуудыг нь ярьдаг тэр ерөнхий сайдынхаа хариуцлагыг тэнд нь тооцдог тэ ийм олон нэгс 21 аймаг 333 сумын төлөөлөл тэр 152 үүрийн төлөөллийг авчирч байгаад үүр гэж хорооны төлөөллийг оруулж байгаасаа гэж бодож байгаа. Тэгээд доод танхим нь мэргэжлийн парламент. Энэ бол хуулийг баталдаг. 152 үүрийн төлөөллийг авчирч байгаад үүр гэж хорооны төлөөллийг оруулж байгаасаа гэж бодож байгаа. Тэгээд доод танхим нь мэргэжлийн парламент. Энэ бол хуулийг баталдаг. Миний хүсэл мөрөөдөл бол юу вэ гэхээр би зөвхөн хууль баталдаг парламентд суух хүсэж байна. Өөр юу ч хийх хэрэггүй. Томилгоонд ормооргүй байна. Өөр юм ормооргүй. Зүгээр л хууль баталдаг мэргэжлийн парламентын гишүүн байх л би бодолтой байсан. Би тэгж бодоод энэ парламент орж ирсэн. Тэр цаашдаа энэ парламентын эрх мэдлийг би багасгаасаа гэж бодож байгаа. Гэж бодоод ороод ирсэн чинь байдал шал өөрөөр байсан юм байна те. Янз бүрийн одоо юу гэдгийг шантаж ер нь ирэх тадруу хэллээ шүү дээ. Ялангуяа төсөв батлахад бол одоо конопор асуудал шийддэг. Тэгэхээр таныг магадгүй зүгээр энэ ах нар чинь ч байдаг юм уу гэж нар энийг тархим сууж байгаа энэ хүмүүс чинь одоо хууль зөрчүүлэх гэсэн ийм зүйлүүд ер нь ярьжсэн удаа би. Тийм удаа бол байхгүй. Тэгээд тэр хүмүүс ч суртахуунтай байх. Дээрээс нь би ч одоо нэг хууль би ч юм бас хуулиа гадарлах учраас нэг хууль зөрчүүлэлт хийхгүй гэдэгтээ бол итгэлтэй. За баярлалаа бидний урилгыг хүлээж авсан таны цаашдаа ажилд амжилтсан. Баярлалаа. Анхаарлаа бас үзэгч та бүхэнд баярлалаа. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улсын их хурлын гишүүн Н.Учрал оролцлоо.